Архангай аймгийн Аглаг хангаан цэлгийн аргамын шанс төлөвүүдийн өгөх чимээ хөндлөг сонсов. Энд төвшрүүлсэн жистийн уужин тал үйсэн өрт нь улирлийн амьсгалаар хөглөгдөж уяачдын алсын бодлоор амьсгалж байдаг энэ уяаны албан Улаанбаатар хотоос Архангай аймгийн хугацаамаар энэ бол аймгийн алдар туяач нэргүй ганц төрчийн 5 босгал 15 дэрсгийн мөрөж буруу ханаа бүрдүү хүлэг бүрэн сэтгэл мэдрэмжээрээ сууж Монгол адууны шандас тэмчээрийг сорж Инэ зандаа уяач нарийн нэг төлөвлөгөөг гаргаж өрний биеийн өсөлт цаг агаарын нөлөө уяачийн мэдрэмж бүгд нэг дор нийлж үр дүн гарах нь бий. Энэ бол 5 муугийн хурд галын уяаны гонцорчим байж. Морд сойж эхлэх цагаас галын аж амьдрал нэгэн хэмжээтэй бол. Өглөөөрт хүлгээн бэлчээж хүйтэн уягаар эхлэн дараагийн шаталсан хөлс тэжээл амралтыг маш нарийн зохицуул. Шүр авах юм бүр морь тус бүрийн зан хааш хөлсний гарц хөдөлгөөний зүг ганцаарч тухайн өдрийн уяаг бүлүүлсэн байдаг нь гайхалтай санагдсан. 5 муугийн хурд галынх хэд халуунд уях морийг бэлчээрийн зүг тайван өдөртэй байж хэд садгахгүй ямраахгүй хоол тэжээлийг нь үе шаттайгаар нэмтүүлж уур шимтэж хөдөлгөөний ачааллыг тохируулах нь чухал аж. Уралдааны өмнө уйж байгаа хүлгийн биеийн тэнцвэрийг олгох булчин зүрх хоошгийг ачаалалтаас зорилгоор төлсөй. Уралдахаас 3-аас 4 хоногийн нэг удаа цагаан хөлс авч морийг уралдаанд бил. 5 булгийн хурд галвал сэтгэл зарчим эв нэгдэл дээр тогтсон жинхэнэ уяачдын гал. Тэд хурдан хүлгээн сойж зөв дадал ухаалаг хандлагаар залуу үедээ өв соёлоо намжуулж байгаа харагдана. Ихэнх нь залуу уяачд байгаа нь сайхан санагдаж байлаа. Наадам дурлаж буй морд зөвхөн хурд биш. Ардаа олон хүний хөлс сэтгэл мэдлэг туршлага шингэсэн бүтээл гэдгийг Гуна тэр нөгөө жоох нэг Төгөлдөр гэдэг юм чинь удаасаа гэх мөгчдөг гэсэн чинь бүгд удаасаа би арайш нөгөө би хажуу талаа төгөлдөр хажуу талаа галтраад удаасаа бид идэх өөрийг онжинд би сайн нэг онцлог арай флекс дөө. Тохоо
Хэдэн жил мөрөнд байна? Манай 3 жил. 3 жилээ. Гоё номер өнөх. Чи хэдэн жил онж байна? Бас ойлгохгүй. 3. Айд бол гизэг гоцол басна үстэй тий. Ямар нас явна гэлээ. Гэсэн тий. Тэр дуусч байна. За. Нааш тий дахин зүгээр өнө. Наач нөө хажуурын хажуундаг нь. Амаа ирдэг. Ирдэг. Тамшаад харагдав. Энийг нэр болчих. Өсөө мартаж. Аврахын мөстөнийг хоёр тавьч нэг амууцыг тавлаа. Энэ зүм бол нэлээд сайн байна тий. Тэгэл одоо энэ 19-наас эхэлж цаах гаалж илтээд. Ay bir kilder de başka mı? Hayır gidiyor. Kayo. Nasıl hayış mı? Та тоглолтоо. Энэ хоёр шийдэг ба шүү. Тийм үү. Бороо зогсохоор гоош тоглох уу? Тэгээ. За тий. Чүй нөгөө чүтэн нат. Нэг 3 жил эдгээр морь унсан юм шүү дээ. Хүүхдүүд. Тэгээ асуусан чи 3 жил гэдэг чинь. Энэ жиж Үлдрүүдээр нэг нуус байгаа маа. зүлэг мүлэг байдаг болохоор ямар ч дэвсгэрээ дээр дэвсгүйсэн чи гоё юм тий. Долоо гай болчих.
이 나도 모르고 옆에 탐 들어와. 뚱뚱. 걔가 얼마나 있어. 아니 나도 내렸어. 괜히 뛰어오라 그랬지. 아이고 얄წууллаа. 얄წуулч. надаараа хөр доорлох гэсэн юм. Үгүй алдвал батрын тийм мэдж юм шиг. Нүрээр сарлын мах итгэв. Нөө. Манай илүүгээр Монгол шүү дээ. Тэр би очиж байгаа шүү. Тэгэ хөөгийг найрцгаад нэг шууд дагуур л авчиж янзлаж. Өөхгүй ч тэр ирээр тогтчихлаа ч. Минь яа. Бараг зүгээр таган дээр наад тогтсон шүү. Чава энэ Маргааш хон. хамттай. Саксти хамгийн Хаадаг байж идэв жинэттэй. Хоёр нэртэй. Яг хоёр нэртэй. Айдоо. Чишта. Өөр аа. За. Нэг гэж анхаал. Түүний тэр хэлмэн Saya kau itu mesti juga tidak ingin harus. Tu ni лаган манай хүн нэг тустай. Чиштэй.